Сайн мэдсэн үзэгчдээ дүрстлэх хурлын гоорчлтын сэтгүүлийн энэ удаагийн дугаар эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаараар юу төвөнд бүтээлч болондоо уурж оролцуулсан дизайнер Инх Тайвны баг газрын чулуунд бүтээлийг танилцуулахаар болсон юм аа. Ингээд түүний бүтээлийг хүлээн авъя. Наран түүн жилч ярээн ээсэн, саран толиорч гэрлээрэн гээгүүлсэн, ах тавргамлаа шимтэн налайсан, арвин сүргүүд идээшин бэлчэсэн, дунд гоев, миний унсан газар, дуу хуурийн үлгий нутга. Ерөнхийдөө л нэг тийм энэ дээр бол илүү дутуу юм байхгүй, тий хүн амтын хийх тэр хэрэг байхгүй нэг тийм нэг чимээ, тий өвс тасдаж байгаа хаяа нэг мор мал торогж байгаа. Хаа хол тэнд нэг шувуу муу дуугараад нэг нам уух амглангийн орн гэх юм. Одоо диваачин ч гэж одоо жоохон юу гэдгийг одоо тэр мөрөөд битсэн ус байдаг л байна. Үнэхээр хөдөө тэр дундаа говийн хөдөө гэдэг бол яг л одоо тэр диваачин л гэчл байдаг байх гэж боддгий шүү дээ. Би ч өөрөө Дундгов аймгийн хүн багэ. Манай Дундгуурчин бол ерөнхийдөө хээр талын бүс. За Дэлгэр хангаа уул гэх тэр баруун урд талдаа байна. Хойд талдаа баг газрын чулуу, зүүн урд талдаа их газрын чулуу гэд их сайхан тийм байгалийн гоё тогтцоод байдаг. Энэ хоёр газрын чулуу маань хоёулаа хоорондоо тогтсон үед ихөр. Одоо энэ дээр байгаа нь баг газрын чулуу бол нямбай одоо эхнэр юма хураагаад тавьчих юм шиг л их гоё юм хураасан юм шиг юм тогтцтой. Баг их газрын чулуу болохоор дандаа юм босоо. Тэмээний бүх ингээл дээр дээрээс нь тавьчих юм шиг л ийм тогтцтой. Ийм өөр мөц. Шал өөр. Тогтцоотой. Тэгээ яг миний нутаг одоо манай сумын нутагт байдаг, Дэлгэрцэх сумын нутагт байдаг баг газрын чулуу гэдэг уулга юм. Зургийн зохиомж энгийн. Гэхдээ та бидний хамгийн ойрын хэрнэ, хамгийн холын хүсэл энэ зурган Чингисэн. Зургаар аялж үлч чадах ах үед зураг өнгө будгаан нун үйл явдлаа далдлан байна. Харин мөнхөл зураачийн хамтар энэ газарт хурж очихос та дүрслэх хурлын ертөнцөөр алхах боломжтой юм. Энэ намуухан идэж байгаа мал сүрэг одоо ингээл би бол эндээс өөрөө уншихтаа бол тийм ээ сүрлэг одоо ингээс үдэрсэн сайхан хад энэ завсар одоо үе тэмн амьдрал амтан хулгон шувуу одоо өчнөөл юм байгаа. Тэгээ наан ингээл гадуу өвс тасдаж хаяан торгаал тэгээ нам юм бидэхгүй бүх ачин төч их гоё шүү дээ ганцаараа суухаар одоо би хүүхдүүдийн тэр та нарыг юм хийх гэж багш судлаа ярьж байл гэж боддог та нар чив чимээ уусан юм аа яга чимээ уусан газар дуугарт их дүнгэндэг байхгүй ингээл нэр зүгээр баг газрын чулуунд гээд л өгчихсэн. Манай нэг лаг сүрэн гээд найз идгий. Тэгэд мань хүн бол нэрийг мундаг мундаг өгнө л дээ. Урт урт шүлэгч. Тэгээд зүүн урт нэртэй гээд ихэр муу зурганд сайн нэр ташуур болдгийг гэдэг үсэ. Хараад одоо тэмдэглэгээ хийж ирэл тэгээд энийг гэрте ирэл боловсруулдаг байхгүй тий. Одоо яг энэ дээр энтер бол нэг энэ хавс энтер жоохон хат нэмсэн байж магадгүй. Одоо би яг энэ хатны нэрийг мэдэхгүй. Энэ бол тэгтээ сүддийн хоолой гэж ядгийн тэрний хой даманд байгаал хат биэл тэ. Ер нь бол миний нутгийн ус бол мэдэн харуул мэднэ. Энэ дээр бол одоо жишээ нь зүгээр харахад нар энэ хавслах шиг юм тийм ээ энэ арын уул цаад уулгаа уул нэлээ ардаас үдэртэй ийшлээд ирэхээр тэр цаанаага нааша харсан уулууд бол сүудэр багтаа болоод ирэхэр чинь энэ бол нэг үдээс өмнө 11 цаг 10-11 цагийн үеийн л одоо тийм агшин байх гэж байгаа байхгүй юу сайхан нар дэшээ хөөрөөл зунтай цагт бол сайхан жоохон шүүдэр мүдэр нь буугаал тэгээ нэг сайхан болчихдээ шүү дээ.
тийм л үеийг л үеэл одоо байх гэж байгаа юм л та. Тэгээ одоо энэ сүүдэр энэ төр бол бас нэг тийм хүүтэн арилаагүй одоо энэ уулын хатны сүүдрээр байгаа тэр нэг хохирч барайад нэг бас нэг жоохон сэрүүндүү амьсгаатай. Тэгээ нэг араа нэг халуун шатчаагүй дүн халуун шатчаагүй тийм үе. Байгалийн яг энэ мөч хавтгайд дүрслэх урлагийн аргаар буужээ. Өнг будаг энэ хормыг яг отоогийн шиг өрнүүлж, үнэртүүлж, сонсгоно гэдэг гайхамшиг. Хэрвээ зураач өнгөө жаахан л өөрчлөвөл үзэгчийн зорчих газар тэс өөр тиш зүглэхнэ. Зунг харилногоо өвөл харил цагаан гэж ойлгодог шүү дээ. Тэгэхээр өнгө гэдэг юм чинь маш олон өнгөнөөс бүрдсэн л дээ. Энэ ногоон өнгө хийхин тулд энэ доор өчнөө бол одоо хичнэ хэдэн 10 янзын өнгө байна. Зарим нэг нь түрхэж орхи одоо суур тавьж орхио дээр нь сул өнгө тавих вэ, өтгөн өнгө тавих вэ, өөр өнгөнүүд тавина. Тэгэ эн чинь арга ажиллагаанаас хамаарат янз бүрийн техник ажиллагаанд бас байдаг л та. Одоо нийцтэй болохын тулд жишээ нь одоо нэг сулх өнгөөр бүгдийг арчид дарах ч юм уу лисрок гэж ярьдаг тийм. Одоо нэг бол одоо яг ингээд тоочоод наагуурах нь гялалцсан наранд гялалцсан чулуу молуу уус бутыг бол бас гаргасыгээ хийхэд энэ төр бол тэр тутамд л өнгө орно шүү дээ. Хичнэ өнгө ор. Би бол одоо нэлээ тийм бодит тал руу ганц ордог хөө. Ер нь бол бодиттай. А гэхдээ говийн хүн болоо тэр юм уу миний өнгөнүүд нэг жоохон тийм дулаан шаргалдуу тийм өнгөд бас байна гэж бас найз нар ярьдгийн. А чи чамд нэг гоё зөөлхөн дулаахан шаранг байгаад байна шүү. Чи энийг битгий хаяараа хэтэр гэдгийг. Тэр нь миний л одоо сэтгэлийн өнгөч хэж магадгүй одоо тийм ээ. Бас ч тийм шарамш шүү дээ манайхан чинь зэгэлтгтээ зэгэлтгт ногоорхтой ногоор нь алаглахтаа алаглан сайхан болно. Гэхдээ ерөнхийдөө нэг тийм нэг шаргал өнгөний дулаан өнгөний тийм нэг галеритэнд бас ажиллах над их овер үйд. Хурц тод биш. Хүний нүдэнд төдийлөн өртөхгүй хамгийн энгийн даруухан өнгө. Байгалийн өнгө, байгалийн өнгөр. Манай говийн тэнгэрчин бол юу яаш тийм ерөнхийдөө ингээл өглөө сайхан цэнгэлтж байгаа л ингээл халаад ирэхээр чинь ингээл шаргалтаал нэг тийм. Тэгэл үд дунд энэ төр бол ер нь тэгээд нохоо гаслан мэтрэг гэдэг нь болон шүү дээ бас. Морд идэшлэн, ялаа дүнгэн нь өвсөн дорх амьдрал өрнөд бөхчин боловч дотн агаар мэдрэгдэж зураач энэ орчинд зургаан тэмдэглэж суугаа. Харин бид яг дэрэгдэн чимээгүй очиод түүний мэдэрсэн бүхнийг хуваалцаж байна. Надад шүү дээ энэ хаднаас илүү эргэн тойрны ингээд панорам ерөнхий эндээ ингээд сүудрих байж байгаа бол ийшээ ингээд багасаа явцсан. Энийн их гол нь тэмдэглэж авсан шиг байна. Тухайн үед бол миний судалгаа судалбар дээр бол энэ хүүхдүүд маань зураг зураа сууж ирсэн л та. Аа тэгээ яхав би нэг тийм гоё чимээ өгье гэж бодоо тийм ээ. Тэгээд айхтар тавьсан бэгсэн энэ намууханд тэрийг бас өшөө гоё илэрхийлэх юм чинь чимээ шүү дээ. Морь тонгоож байгаа морь гэдэг чи юу хийж яхав юма гэгээгүй таарна. Ингээ шир шир хитлээ үс цулгаа гал тийм ээ. Нэг тийм агшиныг бас оруулъя гэж бодоод. Тэгээ яхав энэ дэр санамсар яг хөр бид нар бол заавалчгүй нэг айхтар тоо би бол энэ дэр бэлэг жоргалаг л дээ зүгээр сүулт харсан 9 морил болцсон байна лээ. Монголчууд 9-ийн таван дуртай бас тэр утгаараа бас байх ёстой болол зийгдсэн байлгүй дээ. Тэгэхээр би яг 9 болгоё гэж бас хийгээгүй юм байгаа юм. Байгаль гэдэг чи өөрөө тийм дахин давтагдчихгүй өдөр өдрийн нараг уур тийм ээ. Цаг цагт өөр харагдана. Тэр байтугай хором хоромд өөр болтгох байхгүй. Тэгвэл тэнд өөрийнх нь гоё ингээд өөр таалагдсан нэг агшиныг тийм ээ. Яг хуулаа зурхгүй шүү дээ бид нар чинь. Шинэ хад гэдэг бол ингээд бас харагдахгүй. Аа ингээд зургийн аргаар ингээд өөрийнхөө арга барилаар ингээд үлдээн гэдэг бол бас одоо тэр зураач хүний нэг тийм эрмэлзлэл чадварч юм уу тийм ээ. Сонирхол орсон дээрээс л одоо хийгдэн штэ бүтээгдэн штэ. Түүний бүхэл зураг нутагус газар шороо байгаль дэлхийн тухай өгүүлсэн байх юм. Хараад л өнгөрөх төдий боловч зураг бүр үнэн түүх өөрийн дурсамжийг хүрнэ.
зураач хүн гэдэг бол өөрийнхөө дур сонирхлоор хэдийгээр ингээ одоо зураад байгаа юм шиг боловч байгаль тэгээ одоо тэр орчин ахыг бас хадгалж үлддэг юм байна л да. Жишээ нь одоо миний энэ таталбар юу судалбар зургууд дээр энэ бол горьх орчмын зургууд байна. Энэ одоо гялан хайрхан гээд одоо энэ ард талд нь харагдчих. Би одоо 10 жилийн өмнө энд Балин хад гэдгийг энэ хад татдаг. Энэ хаднуудын энд майхантай хүүхдүүд аваа хэрийн дадлах дарчжээ. Одоо бол битүү цуулчны бааз болсон. Энэ хаднууд ч баг харагдах байсан судалж байна. Одоо энэ араа наанаас ингээ хараа зурц. Нэг доороос л одоо хоёулынгийн зурж л тэ. Энэ Балин хад маань одоо энэ үеч. Тэгээ одоо энэ байгалыг эргээ үзье гэхэд магадгүй одоо фото зурган дээр байгаа. Одоо над бол одоо жишээ нь ихэд бас чад ятан тэмдэглэсэн тэмдэглэгэнүүд байж байгаа жишээ тэ. Хүн дээр бол одоо үнэмшихгүй шүү дээ. Хүн харахад бол манай говьд яг одоо нэг тийм нүдэн төртх юм бага л да. Тэгсэн мөртлөө одоо жишээ нь энэ дээр бол үүл ингээл гоё тэнгэр тоглоол тийм ээ. Тэгээ наагуур нь яг далайн шиг тэр одоо нуур ус шиг одоо ингүү том далайн шиг харагддаг байхгүй талч нь өөрөө. За одоо энэ нөгөө би манайхан ч одоо хүүхдүүд аваа хэрийн татлагаар явна шүү дээ. Ачааны машин энтер дээх үе одоо ч одоо хүүхдүүд автобустай явахгүй бол явахгүй нүүр хар болно энтер гээд маяглан шүү дээ. Энэ үе чинь бид нар 30 машин дээр нэг пүүтэг шиг юм хийж аваал тэгэл майхантай явчихна шүү дээ. Энд бол бас л говийн байгаль ажиллана л да. Энэ цагаан суургын яг хойд дээр лагралчаа гэж явах үеэл зураг байж байна. Энэ бол одоо Дэрэн сумын нутагт байдаг Хайлас таам гээд бараг километр гаруй үргэлжилсэн тийм хайласан төвл байдгийг. Уул тийм хавцал дотор. Өргөшөө зарим газраа энэ 3-400 м байх шүү. Их гоё модтой. Яг л хангай шиг. Ус мос нь хүртэл хангай юм шиг их гоё тунгалаг сайхан устай юм. Хайлас таам гэдэг юм ам байдаг. Энэ Дундгов аймгийн яг урд талын говь байгаа. Миний нэг юм 10-р судалбар байдгийг. Энэ удаа манай нисхийн байшингууд л та энэ нисэх цаа талд нэгэд нисхийн үйлчлэгээний газрууд байх жишээтэй. Тэгээд энийг л гэтэл би чи нөгөө байшин дээрээ гараа суугаад зурчдаг гэсэн байхгүй юм зурмаар санагт гаралтай говь руу харахаар л өдр болгоо өөр өөр гоё харагдана. Энэ гэхэд нэх гоё бороо ороод өнгөрсний дараагаар одоо тэр говь харагдчихаг. Тэр акшн л байгаа юм л та жишээ. Тэгээд энэ зураг болгон чи өөрийн тийм характертай салхи усны дараа нэг бүр их гоё юм тууж утцсан юм шиг өстой нэг чулуу молуу нуртал гялайтал харагдаад их гоё энтер болдгоо шүү дээ. Энэ их сонин болно шүү дээ. Акшн бүрт өөр өөр бол. Одоо би бас нэг мэрэгжлийн чиглэлээр та нартаа нь үзвэл чихрийн цаас марк энтер цуглуулдгийг. Тэгэд чихрийн цаас л хийчихнэ. Ямар гоё ингээл үзэх болгонд бараг өө тэдний ээж хотоос ирээд тэгэд өгчээсэн чихэр штэ гэж бодогддог байхгүй юу. Тийм гоё дурсамжууд одоо энэ бүх зурганд одоо энэ бүх юмд шингэж яд учраас тэрийг бас цуглуулж одоо юу гэдгийг эд болгож чадвал одоо бас тийм сайхан юм л та. Бүтээлчийнхэн характераас төрж мэдрэмжээр амилдаг юм уу гэлтэй. Бүтээлч бүтээл хоёр хоорондоо эцэг хүүгийн барилгалахтай. Бүтээлч нь бүтээж, хайрлаж, хамгаалдаг бол бүтээл нь бүтээлчийн илэрхийлж, мэдрүүлж өөрийгөө харах боломжийг олгох юм. Гоё гоё шүү дээ. Хангагаас гоё. Дутуу юм байхгүй. Тэгээ хүмүүсийнх нь одоо цан харьцаа их сайхан нутгын ч өөр ихгүй ширүү юм шиг мөртлөө тэгээ байгаад наалдаад одоо суугаад огтсон эцэн одоо тэнд амьдарч байгаа хүмүүстэй их өгөөжтэй их сайхан тэгээ тэр нутгийн сайхных юм уу хүмүүсээ тийм гоё болгочтой сэтгэлээ одоо тэр байгалийн тэр гоё намуухан илүү дутуу юмгүй одоо зантай шулуухан тэгээ одоо нэг тийм гүдэс центр байх нь би ер нь байгаль ер нь хүнд их нөлөөлдөг юм бэ. Ерөнхийдөө манай дунд оюухан чинь түргэн айхтар тийм уутам ерөнхийдөө л намайг ямар сайнтай манай хүүхдүүдтэй гэдгийг тайван багш тайван нэрэндээ таарсан гэд. Ингэхээр бүтээлч үгүй бол бүтээл үгүй, бүтээл үгүй бол бүтээлч үгүй гэсэн үг ээ. Тухайн үед цэрэг ангид хуваарлагдахдаа ямар нэгэн мэрэгжлэр мэрэгших ёстой байлаа. Харин зураач инх тайвны хувь цэргийн ангийн зураачаар ажиллаж байсан юм. Би 1976 онд Дундгов аймгаас дүрслэх хурлын дунд сургуульд
хочимглын анги төрсэн. Манай анги даасан багш одоо мэрэгжлийн багш маань одоо урлагийн гавь сэтгэлтэн Цөлтөнгойн хөө н хоёр ихрийн нэг мөнгөчин шүү дээ мөнгөчин багш маань. Миний анхны одоо багш анхны шавнаар нөгөө бид нар дөнгө төгсөж ирсэн залуу одоо бид нарыг хочимглын мэрэгжлэр гэдэг одоо тийм нэртэй ангид орж тэгжэл одоо энэ төсөл хурлын даам чимтгийг мэдрэх одоо энэ сайхан орчин руу орсон хүн дээ. Тэгээ 80 он төгссөн. 80 он төгсөөд бас цэргийн газар бас 6 жил ажилласан. Бас зураачаараа ангийн зураач гэдэг юм орон тоо байдаг байсан. Тэгээ би тусгай хороо гэж одоо одон тороо гэж халдвартай сайхан анги байт юм л да манай. Скватрын нэрмжид төрийн 3 одон тоо мундаг анги. Настай одоо дээр тэтгэврт гарцсан. Тэгээл юу ч мэдэхгүй одоо сурагчийн ширээнээс л очиж байгаа юм чинь би чинь. Тэгээл юм болгоныг одоо очисон очиж байгаа очихор чинь зураач гэхээр л хийж чадахгүй юм байхгүй л хүн ойлгодог шүү дээ. Ер нь болоод одоо ямар сайндаа яг карантин дээр байж байхад манайхны нэг тогоочийн ангийн тогоочийн хүүхэд нөөд болоод тэгээд нөө талигаачийн хөрөг зурах хөшөө цохих ажил би амьдралдаа тэр хөшөө цохиж үзээгүй байсан тэгээд тэгтэл одоо бид нарын нөгөө багш нарын заагаад өгсөн адаглал дээр нар сар нөө майны үсэн үсгэн зохиомж аштайхаа өчж байгаа хүмүүс аа ямар гоё хийдгийг гээл тэгэхээр нь уран бороод байгаа юм шүү бас Социалист нийгэм зураач шиг бүх авиас чадвараа бүрэн ашиглах, түүнийг байнга хөгжүүлэх, зөвхөн өөрийн дотоод ертөнцийг цааснаа буулгах биш. Тухайн нийгмийн бүхий л дүрслэн бүтээх ажлуудыг хийж гүйцэтгэж байсан байдаг. За би цэргээс халагдаад Дундгов аймгийнхаа салбарт очтгий. Тэр үед ч одоо манай хогийн цэрэн дөрж байгаагээд одоо цэрэн сайхан байж байна. Манай жигмэд улам гээд Монгол зургийн мундаг мастер хүн байлаа. За тэгээ гончиг дорж гэж хүм байла. Манай фонцгийн цэгмэд гээд одоо хорооны орлогч дарга гэтэр байсан энэ хүмүүс байсан ажиллаж байсан. Тэгээ тэр үед яадаг вөхөр бэлэг дурсгалын зураг гэж их том ажил байсан. Бас одоо салбарт юм чи ноормтой штэ. Талбатан дээр бичгээ 60 төгрөг, 40 төгрөг. Бүтэн батан бичгээд 80 төгрөг. Тэгээ одоо том төмөр сонбор хийвэл одоо 700, 800 энэ төр гэж юм. Тэгээ ноорм бол бид нарыг 1300-аас 1400 орчим төгрөгийн орлого оруулах хэрэгтэй сард. Тэгээ тэр нормоо биелүүлэн тэр ажил орж ирвэл тэгээ л үл тааруул хийн л дээ. Тэгээ тэр үед чинь бол одоо жишээ нь манай энэ одоо цэгмэд дахын зурсан зурагнаас би хуулсан зураг нөх. Энд чи одоо болд тухай үед болоогүй гээл одоо яаш штэ энэ чинь. Тэгээ энийг яг хуул зураад өчнөө олон зураад 5-10-ыг зураал тэгээ энэ чинь тусгай салбарынхаа муучаанд өгч сайхан жаасуулаад эрээн цаасан одоо тэр нөгөө жаасны хүрээ мүрээ нааж байгаа л хээтэй болгоод тэгээ энэ тентхэн байгууллагууд нэг ийч явахаар авч яваад одоо бэлгэнд өгдөг тийм ажил байх жишээтэй. Тэгээд миний бодлоор бол тэр салбарт энэ зураачдын сайн зураачдын зурсан зургийг хуул зурх бол бас хүнд бас их юм өгдөг юм байна. Тэдний арга ажиллагаатай танилцах тэгээд одоо материалтайгаан танилцах энэ тийм сайхан боломжийг олгож ирсэн юм байна л да. Тэгээ одоо бидний энэ зурж байгаа зургуудыг чинь бүр наашаага хот руу урд долооноо том зураач нар маань хийгээд нөө мундаг том цул маань хийгээд энийг энд урчууд дэвлээ хорон дээр уран сайхны фондыг фонд гэж байсан юм. Тэнд бол энийг одоо бэлэг дурсгалд хувилахыг зөвшөөрөөгээд тамга дарддаг. Тэр зургийг бид нар хуул зурдаг. Тийм байла. Яг сүулдэ бол өөрсдөө бас арай жоохон дүйтэй болоод ирэнгүүт аа чи одоо зүгээр зурж болно. Заавал юу харахгүйгээр хийж болно гэдэг болд юм л та. Тэгээ тэр 2-3 жил бол яг хуулуулсан шүү дээ. Тэр бас сургалтын сайн арга байсан гэж бодд. Инкер түүний ярьсанчлан бид өнөөдөр Монголын үндэсний уран зургийн галерейд хадгалагдсан байгаа өөрийн үнэтэй өв болсон бүтээлүүдийг зохиолчийн эрхтээгээр хуулбарлан авч олон түмэнд За цаашлаад дэлхийн нийтэд танилцуулах хэрэгтэй болж байгаа юм. Харин та яг одоо үргэлжлүүлээд дизайнер их тавны бас нэгэн ертөнцөөр зочлоно. Учир нь дизайнер их тавны нь Монгол даха дизайныг үүс шүүжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан олон анхны дизайнеруудын нэг юм. Дизайн гэж юу болох? Монголд хизээнээс үүсэж хөгдсөн
Тэгвэл өнөөдөр мөн дизайн нь Монголд ямар хөгжлийн шатанд явж байгааг та гоорчлолт хэлсэтгүүлээрээ хүлээн авч үзэх боломжтой юм аа. Ингээд нэвтрүүлэгтээ анхаарлаа хандуулцгаая. За тэнд одоо би энэ найз нартайгаа энэ юу дизайны сургуулийн суурийг тавилцаж өдий болохдоо график дизайн, сабаглав бодол гэсэн одоо мэрэгчлүүдийг хүүхдүүдтэй цааж одоо дээд боловсролтой дизайнерууд үлдэхэд нэмэр хандвал болж байгаа юм л дээ. Манайх ч одоо Оросд голцсон. За яг бас социалист гэж байсан улсууд Герман байна, Чех байна, төгсчс улсууд бий л дээ. Тэгээ тэнд бол одоо интерьерийн чиглэлээр сурч ирж байсан хүмүүс бий. За одоо шаацсан арны чиглэлээр сурч ирж байсан хүмүүс байгаа. За тэгээд ер нь зүгээр төрөл төрлийн мэрэгчлэр ер нь манайхан хүмүүсээ бэлдэж авсан. А тэгвэл яг одоо чухам яг дизайн гэдэг ойлголт бол ер нь 90-ад оноос энэ ардчил ялснаас хойш бол илүүтэй одоо яригдах болсон. Энэ нь яагаад гэвэл ер нь бид нар ингээ үйлдвэр аж ахуй нэгж бий болгож болдго юм бай. А тэгэхээр үйлдвэр аж ахуй нэгжүүд гэдэг чинь одоо жишээ нь талхны үйлдвэрэхэд өгөө жатар матар гээл одоо ихэд байж шít. Хэн ч хэнээс ялгахгүй адилхан талах боо хийж байгаа хийж байгаа. А эдгээр чинь бизнес ялгархын тулд нэг юм хэрэгтэй. Тэгээ нөгөө эмблем тэмдэг гэдэг юм чи хэрэг болчихлоо. Дизайн. Альва юмсын гадаад төрх болоод дотоод бүтцийн зориулалт хоорондоо нарийн уялдаж нэгэн багцуулах тэрхүү төгс шийдлийг эрен хайхуран санааг дизайн гинэ. Эдгээр бидний хэрэглэж байгаа дизайн хэмээх англи үг нь угтаан бол дизайно гэсэн итал хэлсээс үүсэлтэй. Энэхүү хэлцэн шугам зураг буюу зураасан зургийг илэрхийлэхээс гадна зургийг хэвлэн олшруулах суур машин бүх зүйлсийг багтааж байдаг юм. Одоо сарлаг гэдэг чихрийг хийхийн тулд энийг зураач ганцхныг зурвал юу болох вэ? Нөгөө түрүүний минь ярьсан уран бүтээлэн ч юм уу гар урлал болоо явчихна мөн үү? А гэтэл энийг хэдэн саяар нь хийхээр гарнаад энэ чихрийг боохын тулд эн цааснуудыг нэгээс нь чалгах аргагүй хэрчсэний дараа бол аль нь ч одоо утга чанараа алдахгүйгээр зохиомжийн болоод өнгийн энэ дээр байх одоо тэр юу гэнэ талх чихрийн комбинат Улаанбаатар хот тэгээ сарлаг зөөлөн чихэр гээл одоо тэр чихрийн нэр оноос нь нэр онцлог нь за үйлдвэр нь одоо сүүлийн үеих бол бүр одоо хаяг маяг одоо байршил одоо вебсайт юу гэдгийг тэр хаяг маяг бүхэл мэдээллийн юмнууд нь тэр ордог болсон шүү дээ. Тэгээ чихэр гэдэг бол чихрийн цаас гэдэг бол үнэхээр харахад жоох юм шиг мөртлөө бас тухайн улс орныг сурчлах маш том нэрийн хууц болж идэг. Альва одоо график шийдлүүд ер нь бүтээлүүд. Тэр дундаа одоо марк тийм ээ. Одоо марк байна. Цаасыг бол ингээ базаа хайчуулхог. А одоо энэ чинь сайхан тэнийлгээд хэрэг болгоод одоо хадгалчих юм бол энэ маань ийм сайхан өгөөчтэй. Тэр дундаа ягаад та ингэж жоох хөрчиг цаас цуглуулад байгаа юм? Тэр их зарим хүн асуудаг л. Би өөрөө зураач хүн. Тэр дундаа график дизайнер хүн. Энэ бүхний хийхин тул цаана нэг зураач энэ бүгдийг хийж байгаа, шийдэж байгаа. Дизайнер хүн хийж байгаа. Тэгэхээр яг энэ бол дизайн хүний ажил. А би дизайны ажил хийдэг учраас нэг өөр хэлвэл над энэ бол гарын явлаг бол. А би шав нартаа бол энийг үзүүлэн болгож ашигла. За жишээ нь одоо тоос гэдэг чихрийг ингэж хийсэн байна. Энийг яагаад дээш тош нь харуулж хийвэ? Уунчинка боочхоор альч талаас харсан толгойн дээш харах боломж үүдэж байна гэх юм уу. Энэ эн чи одоо ингээл хүн болго юм бодоо хийцсэн байгаа байхгүй юу? Тэгээ өнгө нь яагаад юм байна вэ? А энийг яг боддоор зурх юм бол өчнөө их бодог одоо орно. Энийг тийм учраас эртөө ягаан ногоон хоёрын өнгө хар гурван өнгөнд чимгэлийн өнгөнд хийвэл хэвлэлийн өнгө нь одоо хям төсөр буунчих юм уу те? Дизайн ертөнцийн гэдэг бол одоо бидний л одоо миний сүүлийн үе одоо сүүлийн үеийн чиг хандлага болохоор ер нь бидний л амьдрах орчин болчиход шүү дээ дизайн бол тэ. Ер нь тэгэл бидний ертөнцийн орчлон дээр боо ер нь гоо сайхны чиглүүлэгч гоо сайхан гэдэг юм байна да тэ. Хүний гоо сайхан гэдэг маш олон юм байна тэ. Зураг одоо тэгэхээр өмссөн зөөсөн юмнууд одоо зураг гэдэг бол нэг тустай юм тэ. Тэгэхэд бидний ер нь өмсөж байгаа зүүж байгаа юм бол тэгэхээр говц дизайн гэдэг шүү дээ тэ. Одоо говцны дизайн, үлдэрлийн дизайн, сабаглаа дизайн тэ. Ерөн ертөнц тахинд байгаа юмыг л одоо ер нь хийдний илэрхийлэгч бол дизайн болчиход байна л да. Тэгэхээр график дизайн гэдэг маань юу хэлдэг юм бэ? Яадаг юм бэ гэхээр одоо айх тэр мэрэгчлийн хэлээр нь хэлээ яах вэ? Ер нь бол
өчнөхөн жижиг одоо энэ маркнаас эхлээд тийм ээ марк байна одоо за энэ чихрийн цаас байна чихрийн цааснууд одоо эднэрээс эхлээд гадаа гудамжаар байгаа одоо энэ 5-10 метрийн том том сурчлагын плакатууд байна шүү дээ. Тэгэхээр хамгийн багаас хамгийн том нүтэн тосчгоо тэр гоо сайхан бол график дизайнеруудын хийж байгаа ажил гэж болно л дээ. Тэр дунд энэ уран зураг гэдэг бол өөрөлтөө а дизайнер гэдэг мань бол голцоо одоо ер нь гол чиглэл нь болохоор дизайн маань үйлдвэрлэлийн урлаг байхгүй ер нь үйлдвэрлэлтэй холбоотой. Тэр Coca-Cola гэдэг нэг лого хийсэн байна да тий. Тэр чинь болохоор дизайнер хүний л бүтээсэн юм шүү дээ тий. Тэр Coca-Cola гэдэг логог тэр лаазан дээр наагаад лээ тий. Тэрийг хүнд хүртэл дизайндж рекламадж өгч чадчихаа байхгүй тий. Coca-Cola-нд бол хүнд хэрэгтэй юм юу ч байхгүй тий. Тэгэхэд тэр болохоор одоо ингээд 90 тэрбум долларын үнэтэй брэнд болсон тий. Тэгэхэд тэр Coca-Cola-г тэгж одоо дизайнер хүмүүс рекламадж тий. Тэгэхэд одоо ертөнц дахинд хүргэж чадсан байгаа байхгүй тий. Дэлхийн хаан ч хүн Coca-Cola-г угаадаг байхгүй. Тэгэхэр хэрвээ тэрийг хэн ч рекламдахгүйгээр дизайнтахгүйгээр зүгээр амглан баяр гэж бичээд яг адилхан амттай Coca-Cola-г хэн ч авахгүй байх. Тэгэхэр дизайн гэдэг болохоор ертөнц дахинд тэгж дүгж чаддаг юм байна л да. Өнөөдөр бол үйлдвэрлэл гэж юм хөгжчихлээ шүү дээ. Үйлдвэрлэл. Гар урлаасаа илүү үйлдвэрлэл хөгжиж шүү дээ. Гар урлын юм гэдэг маань сайн чанар ихтэйлтэй. Цөөн тоогоор үйлдвэрлэгдэн дахин батдагдахгүй тийм ээ. Одоо ийм сайн чанарууд байгаа бол өртөг үнэтэй. Одоо хүмүүсийн зайлшгүй хэрэгцээг хангахад одоо тэр хүн балбургаач одоо балбаад балбаад жилд нэг 4 юм уу 5 л хэд тутах юм үст. Тийм ээ. Нагтл одоо тэр бид нарт хэрэг болоод байгаа тэр шаардлагатай хутга заазуурыг чинь хийх юм бол үйлдвэр бол одоо алиасан чинээс миний хуртал чиний хэрэгтэй байна гэж хэл ам болоод байгааггүй одоо хэний ч шаардлага нийцгэр хэдэн 10 хэдэн мянгаар нь хийх боломж хүрсдэг байхгүй юу. Тэгэхээр үйлдвэрлэл байна гэдэг маань бол энэ дизайны урлаг байхаас үр харахгүй болчихж байгаа. Энэ шинэ үеийн дизайн үе те одоо бидний одоо тэр үүссэн цагаас одоо тэр дунддлын үртлэх дизайн бай. Яг хэрэглээгээд агаад үүссэн дизайн те. Хэрэглээгээд агаад оюун санаагаад агаад хөгжсөн дизайн. Нөгөөтх нь болохоор одоо дунддлын үеийн төгсгөл 17 дугаар зууны төгсгөл үеэс одоо хөгжиж ирсэн одоо тэр одоо шинжлэх ухааны нээлтүүд гарч ирсэн одоо те. Одоо машин техник гарч ирсэн учраас одоо тэр нөгөөт шинжлэх ухаан ба штэ те. Шинжлэх ухааны хөгжлийг дагаад техник хоёрыг холбож эхэлсэн тий. Одоо тэр Ford-ийн машинууд, анхны машинууд байж тээ. Шинжлэх ухааны технологи хоёрыг хөгжүүлж холбож чадсанаар одоо тэр бидний одоо энэ аппарат, одоо камерны эхлэлүүч гарч ирсэн байх юм шүү дээ. Одоо эднэрийг болохоор ингээд бүр ингээд тагтайл хүртэл хөгжүүлээд одоо 20-р 21-р зуунд авчиад ирлээ тий. 21-р зуунд болохоор бүгд одоо зэрэгцээ төгсөж шүү дээ. Panasonic ч адилхан, Canon ч адилхан тий. Бүгд яг адилхан үзүүлэлтэй тий. Тэрийг одоо хэн төрүүлж хөрөх вэ гэдгийг болохоор дизайн тий хин илүү сайн рекламдад хин илүү сайн дизайндаж тэ хүнний одоо хэлбэр галбирт чадлал нь болохоор одоо тэгж цагтайл түргэж чадаад байгаа. Тэгэхээр сүүлийн одоо дизайны чиг хандлага болохоор зүгээр л бизнеси урлаг болж чадах байхгүй тий. Ингэхээр дизайн гэдэг нь дан ганц хэрэглээний урлаг биш харин маш нарийн тооцоолол хэлбэрдэг чадвар өнгө үзэмжийн оновчтой шийдэл зэргийг өөртөө агуулж байдгаараан шинжлэх ухааны салбарт ч гэсэн хамаарагддаг байх нэ. Зохиомжийн хууль, өнгө ба гэрэл, хэлбэрийн тухай ойлголт, хавтгайн дүрм, харааны болон харьцуулалтын элементүүд, орон зай болон дүрслэлийн олон тал байгуулалтын онцлог, хавтгаа ба цэг шулууны огтлол гээд дизайнд хамгийн нарийн тооцоо орж байдаг байна. Дизайны бүтээл ихэвчлэн хамгийн энгийн боловч хамгийн нарийн арга ажиллагаа утга зүйг дэвшүүлж байдаг. Тэр хамгийн гол нь тэр хүнийг сайхан юм сэтгэлтэй, сайхан юмыг бодох, наан цаан тэр өнгө гэрэлтэй, одоо ямар одоо хиллэхтэй байх вэ, хүнд ямар сэтгэл төрүүлэх үү гэдэг юм чиг зургаараа хүн гол ойлгож авдаг байхгүй. Тэгж нэг уран сайхны сэтгэлгээ нүнд сууж өгснөөр хүн жинхэнэ нэг дизайнер болж тэ, жинхэнэ уран бүтээлч хүн болж өгдөг. Тэгэхээр хамгийн гол юм нь хөөрөмс болохоор нэг зураг гэж одоо тайван багш энэ лаадаг. Ер нь дизайнертэй ш, дизайн зохион бүтээлтэд ямар гол гурван зүйлийг үнд сулгадаг вэхээр хэрэглэхэд тохиромжтой байх. Одоо харахад хараа булаас одоо урайлан дуудаж тийм авах хүслийг төрүүлж явах. Гурав дугаарт эдийн засгийн хямлалтай байх. Үндсэн ийм гурван одоо зүйлийг л маш гол толгуур болгодог байхгүй юу? Хамгийн гол нь тэгээд хичнээн дизайнер тийм ийм хүн байлаа ч гэсэн заавал зураач байх хэрэгтэй гэдэг.
гол үндэс нь. Гол үндэс бол зурггүйгээр бол хэзээ ч дизайн байдаг байхгүй. Дизайнгүйгээр ертөнц байдаггүй гэдэг шүү дээ. Сэтгэлгээ, геометр, төсөл зохиомж, хар зураг, шугам зураг гэд энэ бүхнийг өөртөө нэгэн дор цогцлооч чаддаг дизайны урлагийн гайхамшиг та хаа нэгтэйгээс биш. Сонин садан газраас ирч хайх биш, харин яг одоо зогсож байгаа газраасаа сууж байгаа төвөөсөө олж хараарай. Учир нь энэ бүхэн бидний эргэн тойронд үрд оршин байдаг юм. Харин яг одоо та үргэлжлүүлээд урлаг сонирхогчхийн бүхэнд өв талхаа үргэлж нээлттэй байлгадаг керамик артистуудаар зочлоно. Бүтээлч хийгээд 50 цаг хугацааг өөрөө бэлгэрэх орчин керамик артистууд. Бидний энд ирэхэд Орос 14-р сургуулийн 7-р ангийн сурагчид бүтээлэн хийж суулаа. Залууса цагаа зүв боловсон өнгөрүүлэх, өөрийн бодол санаандаа бүтээсэн тэр хийсвэр бүтээлийг өөрийн гараар урлан бүтээх боломжийг энд олгодог. Жижиг баримл, тоглоом, бэлэг дурсгалын зүйлс, элдв, вар, сав, уран барилгын чимэглэл, шаазан сав сулг зэрэг нь керамик урлаг юм. Урланд төгсөгчдийн бүтээлүүд байгаа нь хэн бүхэн дотооддоо зураач байдаг хэмээсэ. Тэгвэл дотоод зураач, дотоод бүтээлчийг гарах боломжийг керамик артистууд бидэнд олгож байна. Үзэгчдээ дүрслэг хурлын гооршилт хэл сэтгүүлийн энэ удаагийн дугаар үүгээр өндөрлөж байна. Бид дараагийнхаа дугаараар та бүхэнд керамик арт урлагийн талаар хүрэх болно. Ингээд дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Баяртай.